За сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргье. За өнөөдрийн бичлэг дэлхийн худалдааны тарифын дайн Монгол улсад хэрхэн нөлөөлөх вэ гэдэг сэдвийг та нарт хүргэх гэж байна. За бид нар Америкийн нэгдсэн улсын тавьжуу Трампын хоргийн ерөнхий нөгөө голчилж байгаа улсуудыг энэ нэр ингээ харж байна. За харж байгаа бол энэ саарл улсууд бол тариф бол тавигдаагүй тодорхой шийдэл гараагүй улсууд байж байгаа. За ийшээгээ болохоор ерөнхийдөө нэг 10% дэше татвар гэдэг. За ингээд хүрэн болоод эхлэх юм бол ер нь 50% төгссөн татвар авсан улсууд гэдэг үзэж байгаа. За эндээс Гуан улс үеж дээ, Латин Америк талдаа. За ийшээ явах юм бол Хятад 34%. За бидний сүүлийн шинжилсэн мэдээгээр 54% дэшег ахиа явах гэж байгаа. За тэгээд энэ Мьянмар, Лаос, Вьетнам, Камбож тэ. За ийшээ Индонез улсууд орж ирж байна. За дээрэс нь Мадагаскар орж ирж байна. За Ирак орж ирж байна. Сир орж ирж байна гэдэг эдгээр улсууд. Ер нь бол Зүүн Аз руу чиглэсэн тарифын татвар бол маш өндөр орж ирж байгаа. Тэгэхээр бид нар энэ Зүүн Азтай тий Төв Азтай ороод Хятадтай хэл залгаа гэдэг учраас биднэрт бол энэний нөлөө шууд биш юма гэхэд дамаар нөлөөлөх маш магадлал өндөртэй гэж. За яагаад нөлөө өндөр орох вэ гэхээр бидний үйлдвэрлэдэг бүтээгдэхүүн дээр аваад үзье л да. За бид нар бол үндсэндээ орлого олдох хоёр бүтээгдэхүүн байж байгаа. Нэгдүгээр нь зэс байж байгаа тийм. Хоёр дахь нь болохоор юу вэ? Юу байж байгаа? Нүүрс байж байгаа. За тэгээд энэ хоёр олсон орлого дээрээс нь алтыг нэмээд нефтийг нийлүүлээд энэ манай экспортын нийт орлогын 95%-ийг бүрдүүлдэг. За тэгвэл бид нар энд яаж нөлөөлөх вэ гэхээр эдгээр зах зээлүүд бол үн унах магадлал маш өндөр орж ирж байгаа. За хэдүүл юу харъя л да. Чарт харъя те. За энэ болохоор зэсийн үн гэж байгаа. Зэсийн үн бол ер нь бол энэ худалдааны дайн ихэлснээс хойш бол одоогоор бол те 8000 руу орж унсан ийм зураглал харж ирж. Дахиад юу гэж байгаа вэ? Нүүрсний үн 100 Америк доллароос доош. За бид нар нүүрсний асуудлыг бол өмнөх асуудал дээр зөндөө ярьж ирсэн. Монгол улсын төсвийн төсөөлөл дээр болохоор нүүрсний үнийг $105 тооцсон. Гэвтэл дэлхийн зах зээлээр хүн болохоор 90 хэд рүү орж унсан байж байгаа. Нөгөө талдаа орлого маань ингээд үүнээс болж яана гэсэн үг. Тутна гэсэн үг. За тэгвэл 25 оны төсвийн төсөөллийн орлогыг аваад үзье л да. За татварын орлого бол 19.5 тэрбум. За уул ургаагаас 8000 тэрбум гэд ингээд явж байгаа. За эндээс аваад үзвэл те. За энэ татварын орлого гэдэг зүйлийн голлох үүсвэр нь мэдээж уул урхаа явж байна. Уул ургаан татвар гэдэг нь болохоор яг түүхэд экспортоос олсон, зэс нүүрсээс орсон орлогыг хэлж байгаа. Ингээ явж байгаа. За нийт тэнцвэржүүлсэн орлого бол энэ те 23.1 их 80 төгрөг байж байгаа. За энэ бол нөгөө ерөнхийлөгч хориг тавьсны дараах гарч ирсэн юу байж байгаа? Орлого байж байгаа. За тэгвэл төсвийн гол үзүүлэлтүүд байж байгаа. Тэнцвэржүүлсэн орлого нь 23.1 их 80 байж байна. Нийт зарлага 26-аар явж байгаа. За төсвийн алдагдал нь болохоор 1.9 их 80 төгрөг бол байна гэж байгаа. За хөрөнгө оруулалтын зардал, орон сууцны санхүүжилт нь орос ингээд ийм маягаар явж байгаа. Тэгэхээр энэ дээр төсвийн тэнцвэржүүлсэн энэ орлогыг тавьж буу орлогын энэ уул урхаагаас орж ирэх орлого тийм үү? Энэ цог дутах гэдэг. Хятадын энэ худалдааны тарифтай холбоотойгоор. За 104% татвар өнөөдөр те тавьсантай холбоотойгоор энэ орлого тутах юм бол 2025 оны 9 сард Монгол улсад төсвийн алдагдал гарна. Хэрэв төсвийн алдагдал гарах юм бол улсын хурлын чуулган, намрын чуулган дээр төсвийн тодтол орж ирэх. Намрын чуулгаар орж ирнэ эсвэл бол ээлжид тус чуулган зарлаж төсвийн тодтол хийх ийм зураглал бид нар дээр харагдана гэсэн үг. За тэгвэл хэдүүл Хятадын зах зээлийг сонирхож үзье л. За энэ бол Монгол улсын зэсийн экспортын хэмжээ гэж байна. Уул нь бол ингээд жил ирэх тусам өсөөд явж байгаа. Нийт экспортын 25%-ийг бол 25-аас 30% үзэлж байгаа. За хоёр үйлдвэр байж байгаа шүү дээ. Эрдэнэт үйлдвэр, оюутлогоо гэсэн энэ явж байгаа. За энэ бол нөө нүүрсний дараагаар ордог хэмжээний нийлүүлэлт хийдэг ус байж. За тэгвэл Хятад улс
Зисээр юу гэдэг вэ гэхэд зис, утас, кабель хийдэм байна. За энэ нь болохоор ерөнхийдөө бол юм өсөн нэмэгдэх явж байгаа. За тэгээ зис хоолой, фитинг, зис хавтан, тууз, зисээр хийсэн эд ангид. Тэгэхээр Монгол улсаас зис аваад бусад улсуудаас зисийн ер нь нийт зисний одоо энэ баяжуулсан болон түүхий дээр нь авж байгаа зах зээлийн 50% дангаар хятад эзэлж. Тэгээ энэ авсан зисээр зис утас кабель ер нь захлагын дулаанд дамжуулдаг түүхий эд болгоод тэрийг яах нь. За Европ, Америк, ASEAN-ы улсууд, за ойролт оронд Африк, Япон, Солонгос эдгээрээ улсууд руу нийлүүд. Тэгэхээр хамгийн том худалдаа авагч нь хэн байсан баг гэдэг Америкийн нэгдсэн улс. Тэгэхээр худалдааны хориг нь хамгийн том нөлөөлж болох бүтээгдэхүүн зис байх гэж байгаа. Хятад нөлөөллөөр. За гангийн хувьд аваад үзье те. За ган яагаад бид нар чухал байж гэнэ гэхээр Монгол улсын нийлүүлж буй нийт нүүрсний экспортын 100% нь ган хайлуулах нүүрс байж байгаа. Коксчих нүүрс байж байгаа. За энэгээр хайлуулсан ганг хятад улс бусад улсууд руу экспортлдог. За үүндээ бол одоо Америкийн эзлэх хувь гэвэл бага байдаг. Хамгийн ихийг нь одоо эзэлж байгаа хувь гэх юм бол Вьетнам улс бол хамгийн улсыг хэрэгжилж байна. За Вьетнам улс нь Америкийн нэгдсэн улсын 46% тарифт орсон байгаа улс. Тэгэхээр Вьетнам хоригт ороод эдийн засаг нь унах юм бол Хятадаас авч буй гангийн нийлүүлэлт буурна гэсэн үг. Энэ нь Монгол улсын нүүрсний экспортод шууд утгаараа нөлөөлөх гэж байна. Нэгсэндээ дам утгын нөлөөлөл гэдэг нь Хятад Америкаас хамааралтай биш, Хятад нь бусад улсуудад нийлүүлж байгаа нь бусад улсууд нь Америктай хамааралтай учраас шууд Хятадтай нөлөөлөх ийм нөлөө гарч эхэлнэ гэсэн үг. Одоо гараад эхэлж гин гэсэн үг л дээ. Яг эдийн засгийн ухагтхуун нь бол нөлөөж эхлээгүй боловч зүгээр энэ шуум тариф оногдуулсан зах зээл дээр ханшийн хөдөлгөөнд орж болж нөлөөл үзүүлж эхэлж гин гэсэн үг. За тэгвэл Монгол улс одоо юу хийх юм бэ? За нэг өнөөдөр нэг ийм мэдээлэл харлаа л да энэ сошиал дээр гарсан байсан. За энэ харж байна. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл гэж байдаг тийм. Монгол улсын ерөнхийлөгч Хүрэл Сүх, ерөнхий сайд, оюун эрдэнэ, Монгол улсын их хурлын дарга энэ гурав харж байна. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл өнөөдөр 14 цагт хуралдана. За хуралдаанаар Америкийн нэгдсэн улс Хятад хоёрын тогтоосон тарифтай холбоотой асуудал хэлсэн. Ер нь бол эдийн засагтаа яа гэсэн үг вэ? Нөлөө орж ирж байна гэж. Орж ирэх чинь гэж үзээд эдгээр арга хэмжээ авах чинь гэсэн. За тэгвэл одоо биднэрт юу мэдрэгдэж байгаа вэ? За одоо бид нар энэ юуг харъя л да. Доллар төгрөгийн харьцаа. Монголд бол доллар ер нь тэгээд байнга өсдөг дөө. Нэг сайхан унжсэн үнэн нь 2023 онд нэг баг зэрэг унаад доошоогоо 3300 орсон тийм. Өмнөх өсөлтүүд бол яаж исэн? Жишээ нь одоо энэ 22 онд бол ингээ огцон өсөж исэн. За энэ нөгөө Украины дайнтай холбоотойгоор дээшээгээ 3500 орж өсөө. Тэгээд тэрнээс хойш одоо ингээд унсан уналт маань хэсэг хугацаанд 23 оноос 23 оны за ер нь бол 23 оны 24 он гэж байна тийм. 24 оны 3 сараас 24 оны 9 сар хүртэл өссөн унсан байсан зүйл маань ингээд өсөлт хийгээд сүүлийн хэдэн өдөр бүр огцом өсөөд одоогийн байдлаар дэлхийн зах зээл дээрх $1 ханш 3522 төгрөг хүрээд очсон байж байна. Ер нь бол ийм өсөх шанс бол гарч эхэлж байна. За яагаад өсөд байгаа? Нэгдэж Монгол банкны гадаад валютын нөөц гэж үүдэг тийм. Монгол банкны гадаад валютын нөөц бүрдүүлэлтийн хамгийн том сувг бол түрүүний хэлсэн зис болон галт хоёр байж. За одоогийн байдлаар бол Монгол банкны гадаад валютын нөөц $5.80 руу хүрэх гэж байна 3 сарын тайлан. Энэ буур хандлага руу орж ирнэ гэсэн. Орлого багасч эхэлж байгаа учраас тийм. За ингээд эхлэхээр энэ нь нөгөө бидэрт мэдрэгдэж байгаа доллар ханш өсөөд ер нь арилжааны банкуд долларын юу орж ийн гэсэн үг. Хомсдол орж ийн гэсэн. За хэдүүлээ тэгвэл хаан банкны авах зарах ханшиг харъя л да. Өнөөдрийн энэ одоо энэ тийм 4 сарын 9-ний байдлаар. За албан ханш бол Монгол банкны ханш 3522 байж байна. Авах ханш бол 3523-аар аваад 3551 төгрөг. Ойролцоогоор 30 төгрөг тий. За 28 төгрөгний зөрүү гэж. Ер нь хараа 2008 оноос хойштой эдийн засгийг үүдээд 2010 онд моргежийн зээлэл холбоотойгоор ингээд долларын ханш 1100-аас 2000 руу 3000 руу шидэж исэн үед арилжааны банкуудын авах зарах ханш 24-ний зөрүүтэй байсан.
Одоо болохоор 29 төгрөг. За энэ авах зарахын зөрүү ханшийн энэ ямар учиртай вэ гэхээр хэрв арилжааны банкуудын авах зарах зөрүү 10 төгрөг 20 төгрөгөөс дээш гарах юм бол Монголд долларын хомсд орж ийнө гэсэн мессежийг зах зээл өөрөө илэрхийлж өгч байдаг. Нэгсэндээ арилжааны банкуд долларын нөөцгүй болсон учраас зарах сонирхол байхгүй, авах сонирхол үнэтэй байна гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр нөгөө авах зарахын зөргөө өсгөөд идэг. Энэ ханшийн зөрөө бүх юунуудээр харагдана. Арилжааны банкуудаар харна. Зүгээр та нар энийг зүгээр ингээд ой тондоо тогтоог авчих хэрэгтэй. Хэрвээ арилжааны банкуудын авах зарах зөрөө 24-өөс дээшээ гарвал ер нь Монголын эдийн засаг валютын нөөцийн хувьд бол асуудал орж ийнэ гэдэг юм. За яагаад энэ долларын ханшийг ярьж байна гэхээр бид нар нөгөө үйлдвэрлэгч ус биш, бид нар хэрэглэгч ус те бүх бараа бүтээгдэхүүнийг хятадаас авдаг. Тэгээ энийгээ дандаа валютаар авч идэг. Тэм учраас валютын ханшийн өсөлт үүсгэх нь бидний худалдаж авч буй хятадын барааны үн өсгөж нөгөө талдаа бидний яг инфляцийг үүргэх айгүй. За бичлэг дээр хүмүүс асууж ирсэн. Монголд яаж нөлөөлөх вэ гэдэг. Хамгийн том нөлөөлөл нь энэ дээр эхэлж орж ирж байгаа. Ам долларын ханш өссөнтэй холбоотойгоор эдийн засгийн шок орж ирж байна. Хоёр дахь шалтгаан болохоор урт хугацаанд хэлсэн те. Намар болохоор төсвийн алдагдлалд орох боломжтой. Нөгөө орлогоо хэд өндөр тооцсон, орлого нь хизээч яах вэ? Тэрэндээ хүрэхгүй болж эхэлж. За тэгвэл хэдүүлэг крипто дээр сонирх те. Одоо энэ нөгөө крипто доллар гэж үүдэг. Тэгээ Монголын Binance дээр Монголын P2P буюу exchange-уд байдаг. За хэдүүлэр рефреш хийгээд харахад крипто доллар буюу Tether маань 3600 орчих. Тэгэхээр энэ зогсохгүй гэсэн. Ахаад ч тийшээ явна. Тэгэхээр энэ дайны хурцтмал байдал нь бид нэр бараг те яг нөгөө эдийн засгийн агуулмжаараа нөлөөлөх нь одоохондоо болоогүй боловч шуумаараа шууд нөлөөлж эхэлж байна. Энэ нэлээд хүндрэх Монголын эдийн засгт нөлөөлөн хүндрэх тийм шинж тэмдгийг үзүүлж байна. Тэгвэл та нар мөнгөө яаж хийх, хаашаа хийх вэ гэдэг асуудал те. За нэгдэж төгрөгөөр хадгалж болохгүй. Яагаад вэ? Долларын ханш яаж байна? Өсөж байна. Мөн үү? Хоёрдож авах чинь инфляц үүсгэж чинь тий. Одоо энэ инфляц бол үүсэж байгааг бид нар мэдж байгаа шүү дээ. Одоогийн байдлаар бол яасан? Монгол банкны инфляцийн мэдээгээр бол 10% руу очсон байж байна. Энэ өснө. Долларын ханш өсөлтөөс болоод гаднаас орж иж барааны үн өсөнтэй холбоотой өсөж орж ирэх гэж. Тэгэхээр яг хөө мөнгө хадгалвал банкны хадгаламжийн хүч нь инфляцийг давж чадахгүй болчих. Тэгвэл хөдөлгөөн хөрөнгө авч болох. Тэгэхээр иргэд мөнгөгүй болно. Яг тэгэхээр улсын төсөв алдагдлаа гарчвал тендер рүү зогсож эхэлнэ. Тэгээд эхлэхээр яг бизнесийн үйл ажиллагаа хомигдож эхэлнэ. Тэгэхээр бизнесүүд орлогогүй болохоор иргэд яг худалдаа авах чадамжгүй орлогогүй болж эхэлж байгаа учраас ийм зүйл болно. Тийм учраас үйлдвэрлэл хөрөнгө авах болж эхэлнэ. Тэгэхээр үйлдвэрлэл хөрөнгөө бас мөнгө гэж болохгүй болчихно. Тэгэхээр хамгийн найдвартай хөрөнгө оруулалтын хэрэгсэл бол одоогоор Монгол доллар байна гэсэн. Аюултай болж байгаа учраас нөхдүүд төгрөгөө доллар болж хадгална. Урт хугацаанд бол угаасаа хадлахгүй 1 жилийн хугацаатай хадгаламж явж байгаа шүү дээ. Тийшээ хийж эхэлнэ гэсэн. Тэгэхээр ер нь бол үндсэн санаа Монгол шуумаар бол эдийн засгийн хямрал бол явах чинь. Хоёр дахь нь яг жинхэнэ хямрал нь юуны нөлөө удахгүй орж ирнэ. 2-оос 3 сарын дараа тарифын нөлөө орж эхлэх баг. Энэ нь ханшид яах вэ? Бидний одоо нүүрс болон зэсний үнд нөлөөснөөрөө бидний орлого буурж ингэж нөлөөлөх ийм зүй тогтол харагдаж байна. Тэгэхээр та ирээдүйн хямралаас сэргийлж мөнгөө хаашаа их үү гэдгээ маш сайн харж шийдвэр гаргаж энэ худалдааны дайм биднэрт цаашдаа яаж өрнөх үү, биднэрт яаж нөлөөлөх үү гэдгийг хараарай гэж бол зөвлөмөр байна.